манай энэ Сүхбаатар дүүргээс сонгогдсон, Чингэлтэй дүүргээс сонгогдсон олон гишүүд энэ ядаж одоо энэ хотлын саадыг олон нийтэд нээлттэй болгож өгөөч гэдэг маш олон удаа хүсэл тавьж байгаа байхгүй. Тэгээд хүсэл тавиал нэг хэсэг нээлттэй байж байгаа л тэгэл энэ нөгөө хуулинда тогтоол журамда баригдаал буцаагаал хязгаар тогтоогод байдаг. Тэгээд ер нь бол мэдээж төрийн хамгаалтанд байх ёстой объектуудаа хамгаална л да. А гэхдээ энэ саад, иргэн тойрон, иргэдэд нэгдүгээр нээлттэй байх ёстой. Хоёрдугаарт хамгаалт гэдэг бол заавал одоо нэг хайхтар хашаа татаад байхаараа биш шүү дээ. Иргэдэрээ хамгааллуулах нь илүү ач холбогдолтой байж магадгүй шүү дээ. Нэгдүгээрт бидрүүл мэдээж хэрэг иргэдийнх жагсад цуглах, үг хэлэх, хэвлэн нийтлэх энэ ирэхэд цаг ямагт хүндрэлтэй хандах ёстой. Зүгээр харамсалтай нь сүүлийн жилүүдэд жагсаал цуглааны давтамж их болохын хэрээр жагсаал цуглааныг үндсэн хуулийн бус замаар засгийн эрхийг авах гэдэг юм мориалог лоозон руу хандуулдаг, хууль сахиулагчдын эрхчлөөнд халддаг ийм одоо тоо давтамжууд асаргаар нэмэгдэж байгаа. Хамгийн сүүлд 4 сарын 7-нд болсон жагсаалын үеэр цагдаагийн байгууллагын нэлээд хэдэн албаагчийн эрүүл мэнд эрхчлөөнд талдсан. Тэдгээрээс нэг одоо цагдаагийн албаагчийн нэг нүд юм харахаа болсон. Буруутай эзэн олдоог. Тэгээ сүүлийн үед иймэрхүү байдалтай төрийн ордон тойрч одоо жагсдаг, цуглддаг, магадгүй хууль бус хүчирхийлэлд урайлдаг ийм хандлага тоонууд их болсон. Тэгээ би тогтоолын төслийн агуулгыг бол ингэж ойлголоо. Хойтлын хашааг буулгахгүй, зөвхөн хойтлтон тусдан ийм хаалгын нээгээд иргэд чөлөөтэй орж гардаг ийм байдлаар зохицуулъя гэж. За бараг өдөр тутамдаа жагсаал цуглаан магадгүй одоо өөр бусад зүйлд урайлан дуутсан ийм зүйлүүд ч гэсэн явагдаж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд цагдаагийн байгууллагын албаагчид тэр одоо доторх 3-р зэрэглэлийн хамгаалтыг зохион байгуулах юм байна гэж ойлгож байна л да. Та бүгдийн оруулж ирж байгаа агуулга бол иргэд энэ төрийн ордныхоо хойд цаатанд ямар нэгэн үнэмлэх бичигээрмт үзүүлгүүгээр одоо ороод явж идэг ийм маягаар одоо байлгыг гэсэн ийм агуулгатай гэж үзнэ. Тэгэхээр төрийн тусгай хамгаалт яг ямар санал өгсөн? 1-р цогтой сайта. 2-р заавал тэгж яхаар ерөөс хашааг нь аваад нээлттэй болгочгүй яасан. Тэг хашааг нь наадталтаа татаад яг төрийн тусгай хамгаалтынхаа тэр хамгаалтын бүсээрээ хязгаарлаад тэр цаана нь дахиад нэг цагдаа эргөө хоёрыг өдөр тутамдаа хооронд нь тулгалтанд оруулгуугаар ингээд явж ивэл яасан юм бэ? 2-р энэ саатанд бас одоо иргэний хамгаалтын зориулалттай объект бий. Тэгэхээр энэ минийг одоо ингээд наашин татаад ийм байдалтай олгочгүй яасан юм бэ? Та хэд маань бас өдөр тутамдаа болж байгаа үйл явдлын талаар мэдээлүүд авдаг байх. Төрийн тусгай хамгаалтын 2 албаагч өнгөрсөн 4 сарын 7-ны арга хэмжээний үеэр гэмтсэн. За ер нь бол цагдаагийн байгууллагын албаагчдыг иргэдийнхээ эсрэг хүчирхийлдэг гэдэг ийм PR-ын бодлого сүүлийн 2 жил маш амжилттай явуулсны үр дүнд цагдаа сэтгүүлч хоёрыг байнга одоо сөргөлдүүлдэг ийм ойлголтууд их явж байгаа. Тэгэхээр аль болох энэ дээр хүндгэлтэй хандах ёстой. Цагдаагийн байгууллагч хүндгэлтэй хандах ёстой. Хэвлэл мэдээллийн байгууллагч гэсэн хүндгэлтэй хандах ёстой. Би та хэдэд нэг энэ асуултаа хамаарлаггүй нэг зүйл хэлэхэд зүгээр 7-нд би болсон үйл явдлыг л санаж байна. Хамгаалтан зогссон цагдаагийн албаагчд руу бараг 7-8 цаг нүүрлүү нэрж нолимж шүлс цатсан. Одоо элдв хэл хэлэхгүйгээр хэлсэн. Тэгэхээр энэ өөрөө өнөөдөр бидний яг өнөөдрийн байгаа үүсэт байгаа л нийгэмд үүсэт байгаа зүйл. 2-р төрийн ордны зүүн талын хаалгыг яг ингээд нурааж орох одоо оролдлогыг хийсэн дотор нь хүчтгэж ийм гинжээр бэхэлжээс тэр хаалга нурааг үлдсэн. Өөрөөр хэлбэл би дандаа нөгөө үйл явдал болсны дараа ярьж байгаа. Яг энэ тогтоолын агуулгаар дахиад дотор нь хашаалаа цааталт нь хашаатай хаалгыг онгорхоо нэгвэл бүр л олон түмэнд муухай харагдана. Миний бодлоор бол бүр одоо энэ автомашины зогсоол байгаа хэсгээр хамгаалтын зурвасаа хязгаараа тогтоогоол төрийн тамгатай хөшөө болон бусад энэ хойд саа тэр жигтэй олон нийтэд нээлттэй болох нь бараг одоо илүү зохимжтой байна гэсэн би юу ийм саналыг хэлэх гэж байна. Тэгээ би түрүү үгэн дээр хэлсэж бидний хамгийн гол чухал зүйл бол
энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд дандаа ардсан сонгуулийн үр дүнгээр засаг төрийн эрх нэгээс нөгөөд солигдж ирсэн бидний энэ ардсан 30 жилийн маань хамгийн том ололт. Сүүлийн жилүүдэд ийм өөр хандлагатай жагсаал цуглаануудын тоо нэмэгдэж байгаа гэдэг би яг албан ёсоор хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд хэлж байгаа. А хойдлын хашаа ингээд давхарласан хашаа байвал олон түмэнд бүрэл муха халттай байна.